Улсын хурлын дарга эрх хэмжээ дэ. Шүүхийн эрхийн зөвлөлөөс 2023 оны 6 дугаар сарын 16-ны өдөр Улсын дээд шүүхийн шүүгчид Намсрайн Батцоргийг нэр дэвшүүлэн Монгол Улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэг, Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 35-р зүйлийн 35-ын 1-р хэсэгт заасны дагуу улсын хурал танилцуулахаар эрэлсэн билээ. Монгол Улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэгт шүүхийн эрхийн зөвлөлөөс Улсын дээд шүүхийн шүүгчдийг Улсын хурал танилцуулснаар ерөнхийлөгч томилно. Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 36-р зүйлийн 36-ын 2-р хэсэгт Улсын хурал Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчдээ Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 104-р зүйл заасан журмын дагуу танилцсан гэж заасны дагуу Хууль зүйн байнгын хороо 2023 оны 10-р сарын 3-ны өдрийн хурлаанаараа хэлэлцсэн бөгөөд Улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигчийг шүүхийн эрхийн зөвлөлийн дарга онц чимэг танилцуулсан болно. Дээрх асуудлыг хэлцэх үед улсын хурлын гишүүн Бэ Инх Амгалан шүүхийн ерхий зөвлөл шүүгчийн хараатус шүүхийн бие даасан байдлыг хангах талаар ямар арга хэмжээ авч ажиллаж буй талаар улсын хурлын гишүүн Дэ Гамбат улсын дээд шүүхийн шүүгчийн сонгон шалралтын үйл явц тухайн нэр дэвшигч шүүгчид тавигдах болцол шаардлагыг хангаж буй хэсэг талаар улсын хурлын гишүүн Сандаг Очир шүүхийн ерхий зөвлөлөөс бүх шатны шүүхийн шүүгчийн сул оронтойг нөхөх ажиллах орчин нөхцөл шүүгчийн эдийн засгийн баталгааны талаар баримтлж буй бодлогын талаар Монгол Улсын хурлаар 2021 онд батлагдсан Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг нийгмөр хэрэгжүүлэхэд тулгамдж буй асуудлын талаар тус тус асуулт асууж хариулт авлаа. Монгол Улсын хурлын гишүүнцээ Сандаг Очир шүүх байгуулах тухай хуулийн төслийг боловсруулахдаа хүн ам, газар нутаг шүүгчийн ажлын ачааллыг харгалзан тойргийн шүүх байгуулж болох үндэслэл журмыг наривчлан тогтоох талаар Улсын хурлын гишүүн Бэ Инкуэр шүүхийн эрхийн зөвлөл болон сахилгын хорооны шүүгч гишүүнээр сонгогдсон шүүгчийн сул оронтойг нөхөх асуудалд анхаарч улсын дээд шүүх бүрэн бүрэлдэхүүнээрээ ажиллах нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай байгаа талаар саналаа илэрхийлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ улсын дээд шүүхийн шүүгчид нэр дэвшигч Намсрайн Батцоргийг Монгол Улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсэг Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 36-р зүйлийн 36-ын 2-р хэсэг заасны дагуу Хууль зүйн байнгын хороо болон нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.